Тэгэхээр энэ ковидын нөхцөл байдал хүнд байгааг бүгдээрээ мэдчих байгаа одоо хүн болгон энэ асуудал санаа зовнож төр засгаас боломжийн хэрээр л захим дээр тань анхаарлаа хандуулж ажиллаж явах шиг байна. Одоо зөвхөн Арангай аймагт хэд өнөөдрийн байдлаар 113 шинэ тохиолдол гарч ирсэн. Хамаг ороод илэгдсэн. Бүх нөөц боломжоо шавхаал ажиллаж байна. Орон нутг, сум, аймаг, нийслэл дүүрэг бүх дунд доо чатны эмнэлэг эрүүл мэндийн байгууллагууд одоо чадлаараа ажиллаж байна. Эрүүл мэндийн салбарын ажилтнууд нойр хоолгүй ажиллаж байна. Энэ ковидын нөхцөл байдал бол дэлхийн хүн төрөлхтөнд анх удаага тохиолдож байгаа юм хүндрэлтэй нөхцөл гэж одоо олон улсынхаа хүрээнд яриад байна л да. Тэгээ бид нар эндээ өмнө нь тохиолдож байсан гэдэг юм уу юм гамшигын нөхцөл байдал ийм нөхцөл байдал үүсчихсэн бол одоо бас тодорхой хэмжээний дуршлаг сургамжтай бас нэг гарах гаргалгаатай ийм л байх байсан л да. Дэлхийгээр энэ асуудал сөхөрчөөд байна. Өндөр хөгжилтэй орнууд чинь нэгэл хаагаал буцаж нэгэл болохоо байлаа гэж буцаж хаагаал нэлээл юм болж байна шүү дээ бид нар харж ил байгаа. Тэгэхээр манай энэ яг өнөөдрийн нөхцөлд бид нар энэ эрүүл мэндийн асуудалд ялангуяа энэ төсөв санхүүтэй холбоотой юм хүндрэл гарчаад байгаа энэ нөхцөлд нь тодорхой хуйлуудад нь өөрчлөлт оруулад энэ хүндрэлтэй байгаа асуудлаа шийдээд аваад гарах юм уу эсвэл хууль эрх зүйн зөрчлийн асуудал яриад ингээд мөнгө төгрөггүйгээд халдвараа улам алдаад нэмээ суух уу гэдэг л асуудал болчиход байна шүү. Хариуцлагын асуудал юмнууд бол тэр дараа нь болох бах. Тодорхой ямар цаг үед ямар хэмжээний төсөв зарцуул. За Баатрул гэсэн юм л тийм байна. Ямар цаг хугацаанд ямар төсөв зарцуулаад яав ив гэдэг юм дараа нь болчих бах. Яг өнөөдрийн юм хүндрэлтэй нөхцөл байдалд одоо жилдээ хоригтлагдаад зарцуулаад дуусах ёстой эрүүл мэндийнхаа даатгалын сангийн мөнгийг яг энэ эрүүл мэндийнхаа даатгалыг төлдөг иргэдийнхаа эрүүл мэндэд нь зарцуулахгүй тэгээ юундаа зарцуулах гэж дараад байгаа юм. 30 итгэн хувьтай байна гэж байна шүү дээ. 1.3 их найдын сан нь байгаа юм байна. Мөнгө нь байгаа юм байна. Тэгээ энийг энэ иргэдийнхаа эрүүл мэндэд зарцуулахгүй тэгээд юундаа зарцуулах гэж хадгал дарж байгаад иргэдийнхаа аймнаас эрүүл мэндээр тоглох гээд байгаа юм бэ гэдэг л юм асуулт багхгүй юу? Энийг зүгээр би гишүүний байр суурины хуваас чи иргэнийхээ эрүүл мэндийн даатгал төлөгч байгаа хуваарч энэ асуудлыг ингэж хөндөж тавьж байгаа. Тэгэхээр энэ хуулийн өөрчлөлтийг нь оруулаад явах нь зүйтэй юм байна гэж би ийм байр суурьтай байна. Манай гишүүд маань ч гэсэн энийг ойлгоосоо. А дараа нь энэ хууль эрх зүйн орчиндээ зөрчилтэй холбоотой юмнууд байгаад засаж янзлал явна гэдтийн. Цаг хугацаа бид нарыг хүлээхгүй шүү дээ. Асар их хурдтай тархаж байна. За шатар сайд. Сайн байгаа юм сайхан. За яг одоо энэ цаг үед бол сая Баатар билэг гэсэн хэл хэллээ. Үнэхээр одоо цаг хугацаатай уралдсан. Зайшгүй түргэн суурхаа эмнэлгийн тосолч үзүүлэлтээ иргэдэд хүрэхэд бол энэ эрүүл мэндийн сайд, эрүүл мэндийн салбарынханд за энэ эрүүл мэндийн даатгалын одоо бас тухайн хуулийнхан дагуу эрхийн нээж өгчвэйж нөгөө эм иргэдэд түргэн суурхаа эм тариагийн хүргэх яаралтай арга хэмжээг авах санхүүжилтээс болж цаг хугацаа алддаггүй байх ийм л асуудал эргэж байгаа. Одоо бол бид анх ковидыг гарчих үед 1000 орд илгэж ирсэн бол өнөөдрийн байдлаар нийт 12,000 гаруй орд илгэсэн. Үүнээс 6,500 бол Улаанбаатар хотод үлдсэн ор эмчилгээний одоо бас нөхцөл байдлыг хөдөө орон нутагт бүрдүүлж одоо манай гишүүд бол зарим нь мэдчихэж байгаа. Хөдөө орон нутгийн удирдлагууд хүртэл цар тахалтай тэмцэх санхүүгийн их үүсвэр нөөц нь байхгүй болсон. Нөөцөнд байдаг хэдэн төгөлгөө гүйд дууссан. Одоо тэнд эмчилгээ авч байгаа, эм тариа хүсч байгаа, яаралтай арга хэмжээ авах иргэдэд хүргэх санхүүгийн асуудлыг зөвхөн энэ хуулиар л энэ хуулийн үйлчлэлээр л бид энэ цаг үед хүрэх боломжтой байгаа юм. Бусдаар бол одоо өөр одоо их үсвэр байхгүй боломжгүй гэж ойлгож байна. Тийм учраас энэ хуулийг яралтай баталж өнөөдрийн энэ үүсэн нөхцөл байдлыг их баг хэмжээгээр зөвсөн багсгах цаг алдахгүй байх тухай асуудал нэмж хэл байгаа шүү гэдгийг хэллээ.
Зоото жомын орлог гэж зөвхөн тэр шүү. За баярлалаа. За улсын хурлын дараагад хандж